Бид энэ улсын хурлаар хаврын шалганаар жагсаал цуглаантай холбоотой энэ асуудал. Мөн хэвлэл мэдээллийн эрх чөлөөтэй холбоотой энэ хуулийн зохицуулалтын асуудал. За мөн бас хүний эрхийн үндэсний 2 дугаар хөтөлбөрийн тухай ойлголт. Хүний эрхийн багц хууль. Эдгээр асуудлуудыг ярьж байгаа нь хэлцэж байгаа нь бас санамсаргүй зүйл биш юм аа. Тодорхой хэмжээгээр олон жил хүлээгдсэн, гацсан бид нар томоохон хөтөлбөрүүд эдийн засгийнхаа хөшүүргийг явуулах гэдэг ч гэсэн яг энэ хуулийн дээр байгаа хүний эрхтэй холбоотой, хүний эрхийг хамгаалахтай холбоотой иргэн рүүгээ чиглэсэн зүйл дээр бас нэлээд ийм өндөр анхаарал ач холбогдол өгж оруулж ирж байгаа нэг зүйтэй гэж харж байгаа. Тэр утгаараа бол мэдээж олон талын үзэл бодол байх, шүмжилтэй хандлагууд байх, давуу сул талууд байх ч гэсэн улсын хурал нэгэнт нодлон жил хүн төвтэй шийдвэр гаргалт хийнэ гэдэг эсрэгтэйгээ баталсан учраас энэ шалгуур дээрээ маш сайн цензур тавьж үзэх ёстой. Энэ цензур бол ерөөсөө хориглох, хаах, боох гэхээсээ илүүтэйгээр хүний эрхийг хангаж байж чадаж байна уу энэ хэм хэмжээний зохицуулт гэдэг дээрээ л бид маш тунгалаг олон талын шалгуурыг авч үзэх ёстой. Энэ утгаараа бол энэ жагсаал цуглаантай холбоотой асуудлыг бол дэмжих 2 шалтгаан байгаа. Нэгдүгээрт бол энэ зөвшөөрөл авна гэдэг байдлаар төрийн дарамтанд жагсаал нь өөрөө жагсаал биш болдог байдлыг халах зохицуулт байна. За нэг. Хоёрдугаарт нь бол мэдээж энэ субъект буюу санаачлагч, оролцогчдыг олон төлөв болгох энэ бас боломжийг нээж байгаа. Эцсийн эцэст бол яг жагсаал цуглааны үеэр хүний ямар нэгэн байдлаар амнаас эрүүл мэнд хохирохгүй байх, эрх ашиг нь хөндөгдөхгүй байх, улс төрийн үзэл бодлоо илэрхийлснийхаа төлөө хууль шүүхийн байгууллагад хавчигддаггүй байх энэ зүйлүүдийг бид хэлэх ёстой. Хэдэн жилийн өмнөх жагсаал дээр тэр шөнө орой жагсаж байгаа залуучуудыг хүч хэрглэж тараах, татаж голдчих. За тэгээд өмссөн зүйлс хувцснаас нь татхаар зарим биеийнх нь хэсгүүд ил гарах гэдэг маш олон төрлийн зүйлүүд болж ирсэн. 7 сарын 1-ний жагсаалтай холбоотой эмгэнэлт гашуун түүх биднэрт байсаар байгаа. Тийм учраас аль болох энэ хүний эрх рүүгээ чиглэсэн зүйл рүү энэ хууль маань олон талын хилцүүлэгтэй, олон талын мэтгэлцээний дараа сайн шийдвэрүүд ялгарч гарах ёстой гэж үзэж байгаа. Яагаад гэвэл энэ бол үндсэн хуулийн суурь зарчим учраас. За өмнөх банкны орны хилцүүлэг дээр бол сайдаас асууж ирсэн тэр симуляцийн асуудал гэж. Энэ хэвлэлийн эрх чөлөөний хуулийн асуудал яригдсан ч тэр жагсаал цуглааны хуулийн асуудал яригдсан ч тэр ер нь бид нар ингээд дэлхийд бодит байдлаараа муухай харагддаг, бодит байдлаараа хуулийн үйлчлэл нь хүний эрхээ хамгаалж хангаж чадахгүй байгаа нөхцөл байдлыг яаж засварлах вэ гэдэг ойлголт байдаг. Тэр утгаараа энэ хууль батлагдсанаар энэ хүний эрхийн индекс ямар түвшинд өсөх юм бэ гэдэг симуляцийг хуулийн үйлчлэлийг хийгээч гэж хэлж байгаа. Энийг хийх боломжтой юу? Хуулийн хилцүүлгийн шатанд ямар хугацаанд энийг хийх боломжтой гэж та харж байна вэ гэдэг нэгдүгээр асуулт. За хоёрдугаарт ер нь Монгол улсын энэ хүний эрхийн индекс 4.4 оноотой байгаа 10-аас. Тэгэхээр ер нь бараг 60-70% шүү. 60-70% нь бол яг энэ хүний улс төрийн эрхтэй холбоотой асуудал дээр бид уналтанд ороод байгаа юм. Тэр энэ дээр бол тэр хүний эрхийн форум болон нэгдсэн үндэсний байгууллагаас өгж байгаа 170 орчим зөвлөмжүүдээс хичнээн нь энэ жишээлбэл хангагдах вэ? Яг энэ хуулийн зохицуулалтаар энэ нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнуудын Монгол улсад зөвлөж байгаа зөвлөмжүүдээс хэдэн хамаарах вэ? За тэгээ сүүлийнх нь нэг зүйл нь бол тэр ардсан намын дэргэдэх хүний эрхийн хорооны ган баяр тэргүүттэй хүмүүс хууль зүйн сайдад бас асуулга тавиад саналаа гаргаад байгаа юм билээ. Тэн дээр нь та бас нэг хариу өгчүүл болох уу? Энэ асуултуудыг асууя. За Эрдэнэ улс гишүүний асуултанд хариулъя. Оюун сайхны Алтан гэрэл сайд. За энэ хүний эрхийн асуудал дээр 60-70% хүний улс төрийн эрхтэй холбоотой асуудал байна гэдэг бол бас үнэн байгаамаа. Тэгээд бид бол яг энэ асуудлууд дээр өнгөрсөн удаад хүний эрхийн үндэсний комиссийн тайлан илтгэл, олон улсын байгууллагуудаас өгсөн зөвлөмж ямар тохиолдолд иргэдийн улс төрийн эрх хөгжлөө зөрчигдөж нэн ялангуяа жагсаал цуглаан эрх хөгжлөөтэй зөрчигдөж нэгдэгт өгсөн зөвлөмжүүдээс нийт бид 5 удаагийн жишээлбэл хүний эрхийн үндэсний комиссийн илтгэлийг л үзэхэд бид нийт 5 удаагийн илтгэл дурддагдсан тэр 27 асуудал арах давхарцсан тоогоор 27 асуудал арах зөвлөмжийн бид нар яг 70%-ийг оруулчихад байгаа. Тэгэхээр энэ симуляцтай холбоотой асуудал Эрдэнэ улс гишүүн ярьж байгаа. Ажлын хэсэг байгуулагдаад ингээд явхад яг энэ асуудлыг судалж шийдвэрлээд
цаашаа ярилцаад явах бүрэн боломжтой гэж бид нар харж байгаа. Тэгэхээр энэ хүний эрхтэй холбоотой, нэг ялангуяа жагсаал цуглах эрхтэй холбоотой асуудал бол олон нийтийн анхаарлын төвд байдаг. Жагсаал цуглаанд оролцсон нөхдүүдэд одоо хэрхэн яаж хандаж байна, эдгээр эрхтэй холбоотой асуудал хэрхэн яаж шийдвэрлэгдэж байна, хүний эрхийн ямар зөрчил гарч ийн гэдэг нь олон нийтийн нүдэн дээр ил тод байдаг. Нэг ялангуяа гадны эрхчлөөний индекс болоод бусад үзүүлэлтүүдийг гаргадаг экспертүүдийн их сурвалжуулж ашиглагддаг учраас жагсаал цуглааны үеэр гарсан аливаа нэг хүний эрхийн зөрчил гэж харагдах зүйл явдал бол энэ индексийг сөргөөр харагдуулахад нөлөөлдгөө. Тэгэхээр хууль тогтоомжийн тодорхойгүй байгаа байдал үүнд бас нөлөөлдөг. Жишээлбэл өнөөгийн хуулиар бол энэ бүртгүүлээгүй жагсаал цуглаан бол хууль бос байгаа. Цагдаагийн байгууллага очиж шаардлага тавьдаг, бүртгүүлээгүй байдаг. Цагдаагийн байгууллага хууль зас үүргээ биелүүлэхийг эрмэлздэг. Нөгөө талаас бид нар үзэл бодлоо илэрхийлэх эрхчлөөтэй яаж байгаа гэдэг эсэргүүцэл гардаг. Энэ үндсэн дээр гадна талдаа яаж харагдаж байгааг үл үнэхээр энэ хүний 50 замаар жагсаал цуглааг эрхийг хязгаарлагдаад байна л гэж харагдаад байдаг учраас энэ хүний улс төрийн эрхтэй холбоотой чухал асуудал гэдгийг хүлээн зөвшөөрч байна. За энэ хүний эрхийн хороо гэж ярьж байна. Ардчилсан намд албан ёсоор хүний эрхийн хороо гэсэн бүтэц бол байдаггүй. Тэгэхдээ иргэнийхээ хувьар болон энэ хүний эрхийг хамгаалах чиглэлээр гаргаж байгаа бүхэл төрлийн хүсэлт, саналыг авч шийдвэрлэхэд бэлэн байгаа гэдгийг илэрхийлье.